Эрхэм үзэгч та шөндөө унтаж чадахгүй, нойр чинь нэг л хулжиж, за бага зэрэг ядраад байгаа сэтгэгдэл төрж байна уу? Тэгвэл нойргүйдэл юунаас үүсдэг, түүнээс хэрхэн сэргийлэх, за шөнө тайван унтахад тусалж чадах гэдэг багахан зөвлөгөөг бид одоо хүргэе. За ер нь нойргүйдэл бол маш олон шалтгаанаас үүсдэг. А гэхдээ сүүлийн үед бол ажил амьдралын стрессээс болж нойргүйдэх буюу за нойргүйдэлд өртөх хүмүүс маш ихээр нэмэгдээд байгаа. За түүнээс гадна кофе ундааны хэт их хэрэглээ, за байнгын суугаа ажил эрхэлдэг хүмүүс мөн нас ахих тусам нойр ер нь багасдаг. За энэ мэтчлэн нойргүйдэлд орж, за эрүүл амьдралынхаа хэв маягийг алдаж байгаа хэн бүхэнд маш сайн туслах Таиланд улсад үйлдвэрлэгддэг шилмэл онцгой бүтээгдэхүүнийг та бүхэнд танилцуулъя. Нойр дутуу явснаар зочимтгой болж мэдрэмж, ой санамж муудан ёс суртахуун доройтдог. Цаашлаад хийн юм харж дархлааны систем муудаж зүрхний хэвийн ажиллагаа удаашран чихрийн шижний эрсдэл үүсдэг байна. Таиланд улс бол ядаргаа тайлах массаж, нойргүйдлийн эсрэг бүтээгдэхүүнээрээ Азидаа алдартай. Тэр ч утгаараа үдэш бүр таныг тайван тухтай амраах үндэс болж чадах Таиландын алдартай нойрны бальзамыг бид санал болгож байна. Эрт дээр үеэс Таиландын уламжлалт эмчилгээний аргад хэрэглэгддэг байсан лаванда цэцэгс болон бусад эмийн ургамлуудыг өөртөө агуулсан энэхүү бальзам буюу нойрны тос нь за ер бусын тайвшруулах, гүн нойрсуулах ийм үйлчилгээтэй байгаа. За та энэхүү тосыг за ядаргаа, стресс болон нойргүйдлийн үед хэрэглэхэд тохиромжтойгоос гадна 16-аас дээш насны за бүх хүмүүс шөнө тайван унтахыг хүссэн бүх хүмүүс хэрэглэх боломжтой. За учир нь дотроо агуулсан бүх ургамлын найрлага нь за биед болон арьсад ямар нэгэн харшил өгөхгүй, хор нөлөөгүй гэдгээрээ маш том давуу талтай байгаа. Хэрэглэх зааврын хувьд бальзамыг унтахын өмнө хамар, уруул, мөр, чамархай, бугуй болон бусад мэдрэлийн цэгүүд дээр түрхэж зөөлөн массажлана. Эдгээр цэгүүд нь цус эргэлт ихтэй цэгүүд учраас нойрны тосыг түрхэх нь илүү тохиромжтой. Савлагааны хувьд 13 г хэдий ч та үдэш бүр хэрэглэсэн ч жилийн хэрэглээтэй нь байх болно. Учир нь түрхэх бүрт маш бага хэмжээгээр хэрэглэгддэг учраас та өөртөө ээж аав, эмээ өвөө гээд хайртай гэр бүлээ нойргүйдэл хэмээх өвчнөөс хамгаалах боломжтой. Мөн энэхүү нойрны тосыг бусад химийн найрлага бүхий эм бэлдмэлтэй хавсарч хэрэглэх шаардлагагүй бөгөөд байгалийн органик анхилан үнэрт та тайвшран амрахыг эрмэлзээрэй. Танд санал болгох эхний багц бол за байгалийн анхилан үнэрт тайван нойрсох боломжийг олгож байгаа нойрны тос болон за үүн дээр нэмэх нь хөлийн улаар дамжуулан биеийн ядаргаа хорыг гадагшлуулдаг Таиландын хөлийн наалтыг та 55 мянган төгрөгөөр худалдан аваарай. Таиландын эртний уламжлалт эмчилгээний эмийн ургамлаар хийгдсэн энэхүү хөлийн наалт нь хөлийн улан дахь мэдрэлийн цэгүүдээр дамжуулан биеэс илүүдэл хорыг шингээж авснаар та бүхэл шөнийн турш тайван амгалан гүн бат нойрсох юм. Хөлийн наалтын хэрэглэх зааврын хувьд та орой бүр унтахаасаа 2 цагийн өмнө хөлөө цэвэрлсэний дараа энэхүү эмийн ургамал бүхий бэлтцийн цулгуй бичихгүй хэсгийг хөлийн ул руу харуулан зориулалтын наалтаар зогтооно. Унтахын өмнө нааж өглөө хуулж авсны дараа хөлийг дахин цэвэрлэнэ. Хуулах үед наалт болон хөлийн уланд шөнийн турш биеэс ялгарсан бохирдол наалдсан байна. Харин хоёр дахь багц бол нойрны тос дээр нэмэх нь 18 хэсэг хаш чулуу эмийн ургамлын уудамцар хөвөн даавуун материалаар хийгдсэн нойрны дэрийг та мөн адил 55 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой. Бие махбодыг эрүүлжүүлэх үйлчилгээтэй 20 гаруй төрлийн ховор эмийн ургамлыг өөртөө агуулсан хаш чулуун дээр нь урт удаан наслалтыг хадгалахад туслахаас гадна тайвшруулах, нойрсуулах үйлчилгээг өөртөө агуулсан. Нэмж хэлэхэд энэхүү дэрийг тогтмол хэрэглэснээр нойргүйдэл, ядаргаа, толгойн өвчин зэргээс ангижрах боломжтой. Бидний санал болгож байгаа гурав дахь багц бол хаш чулуун дэрийг та хөлний наалтаас хоёр ширхэгтэй хамт 50 мянган төгрөгөөр худалдан аваарай. Бид танд өнөөдөр гурван төрлийн багцыг танилцууллаа. Эдгээр багцаас та сонголтоо хийгээд Global телевизийн 70 10 39 39 90 71 39 39 дугаард холбогдон гэртээ үнэгүй хүргүүлэн аваарай. Таны эрүүл мэндийг эмч биш та өөрөө хамгаална гэдгийг сануулъя.